Тухайн хүний амийг аврал гэж бодсон л доо ялгаагүй шокийн байдалтай байсан. Залуу хүн цаашдаа амьдрал бүтээн таарсан болгон л ерөөдөө энэ фэйсбүүкээр харсан залуу байна. Хүний амь аварсан гэдсэн шүү. Баярлалаа. Баяр хүргье л гэжсэн да. За сайн мэцэн үү? Би Дорногов аймгийн цагдаагийн газрын замун үд сумын сумдын цагдаа хэлсэн. Нийтийн хэмжээ хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах хэсгийн хэмжээний цагдаа албан тушаалтай төвшин жуурал өгөхтэй цэнд биш байна. Цагдаагийн албанд томилогдож ороод 3 жил хагас болж байна. Цагдаа мэргэжлийг сонгосон шалтгаан бол ерөөхдөө бага насны нөхцөл зорилго мөрөөдөл миний хувьд цагдаа гэдэг чинь дээд байдаг байлаа шүү дээ. Цагдаа үнийг харахаар ямар гоё ах вэ? Ямар гоё ихч вэ? Би л яг ийм мөрцтэй хүн болно доо. Би энэ сайхан хувцас өмснөндөө гэсэн зорилгоос л цагдаа хүн болохыг мөрөөдсөн. Тэрний дагууч гэр бүл хамаатай садан ээж аав минь намайг бас үргэлж дэмждэг байсан. 2025 оны 4 сарын 20-ны өдөр 19 цаг 5 минутанд яаралтай яваад очироо гэд чичрүү халах минь хэлсэнд л тусгай дутгах ажиллаулаад хурдаач ирмэлцэн. Тухайн иргэн газар ер нь цус их алдлалтай шокийн байдалтай байсан. Тухайн нөхцөл байдал дээр очиход нөхцөл байдлыг тодорхойлох нь маш чухал байсан. Тухайн нөхцөл байдалд очиход тухайн иргэн маань их хэмжээний цус алдсан, гарын шуу хэсгээс нэлээд их цус алдсан. Тэрэн дээр ялчгүй шууд гардоор юм байгаагүй учраас машин дэргүүдийг нухаж утсан л дээ. Тэгэхэд хамгийн өрөөсөн алчуураар цус гарч ирсэн хэсэг дээр даралт хийж цамцнаас уяагаар чангалуур хийж өгсөн. Цус их алдсанд бол бас ухаалтаад байсан. Амьсгалын шалгахад амьсгалахгүй байх үед ерөөхдөө хиймэл амьсгал хий гэсэн санаа төрсөн л дээ. Залуу чи ухаалтж болохгүй шүү. Сэргийгээ надтай юм яриад өвөө ч юм байна, ээж ч юм байна, ээж таа юм ярих гэхэд залуу тэр үед сэргээд гайгүй болчихсон. Тэгээд ерөөхдөө төвөөсөө 6-7 км зайтай гэсэн. Тэр үднээс нэг эмнэлгийн төргийн тусламж эртэл нэг 10-15 минут болсон л да. Тухайн иргэнийг яаж аврах уу гэдэг аюу том төгшөөртэй мөртлөө аюу том сандрал байсан л да. Яаж хол ийж хөл гэсэн нас тодорхой хэмжээний айдас байсан. Ороод иргэний өгчөөл гараад ирэхэд миний бүр шоу бадаачсан. Хоёр шоу хойлоо бадаачсан. Сони юм да гэдэг шоу базаа суудлаа. Тэгэхэд өвөө ажнаас баярлалаа өнөх үгээл ирж ирсэн. Тухайн хүний амийг аврал гэж бодсон л доо ялгаагүй залуу хүн цаашдаа амьдрал бүтээн өчнөө сайхан гэрэл ирдэг байхад та энэ хүнийг аварчвал бас аюу том тусламж юм болов уу гэж таарсан болгон л ерөөдөө энэ фэйсбүүкээр харсан залуу байна. Хүний амь аварсан гэдсэн шүү. Ямар мундаг залуу баярлалаа. Баяр хүргье л гэжсэн да. Хойд бас жоохон хүн ичих сэтгэл төрдөг юм байна. Би ч гэлтгүй минь бусад цагдаагийн аль багш нар дуудлага мэдээлэл дээр очиод тухайн нөхцөл байдал дээр толгох юм бол анх шатны тусламжийг шууд үзүүлнэ. Манай цагдаа дамжаанд ерөөхдөө анх шатны тусламж гэдэг хичээлийг үздэг. Тэрний үднэс эргүүнд яаж анх шатны тусламж үзүүлэх үү, цус алдсан үед яах вэ? Амьсгал боогцсон үед яах вэ? Тэр талаар хичээл өрдөг. Мөн цагдаа ерхий газрын сургалтын нэгдсэн төвөөс батлагдсан хуваар томилгооны дагуу бас сургалтуудаас бас мэдж авдаг. Тэрний дагуу мэдсэн мэдлэг юм л бас Эрдэнэтийн яамнаас аврахад хэрэг болсон гэж бодож авдаг да. Цагдаа ерхий газрын даргын тушаалаар цагдаагийн гавьяа тэмдэг шагныг 7 өнөдөр маш их баяртай байна. Өөрөө шагнал авна гэдгээ ч мэдсэнгүү цагдаагийн байгууллагт цагдаагийн гавьяа гэдэг бол хамгийн том дээд шагнал гэдэг. Ерөөхдөө онцгой гавьяа байгуулсан тохиолдолд энэ шагналыг өгдөг. Энэ манай цагдаагийн байгууллагын сая түүх 100 жилээ явуулсан. Түүх 100 жилээ тэмдэг байна. Энэ бол миний цагдаагийн ахлагчин курс төгссөн ромп байна. Энэ бол залуучтай холбооны тэргүүний залуу медаль байна. Энэ цэргийн алдар тэмдэг байна. Энэ тэмдэгнээ сайн авсан цагдаагийн гавьяа гэдэг тэмдэг. Ерөөхдөө одоо ингээд харахад миний яг хийх стайл ажил та ер нь бол хийсэн ажил нэр төртөө биелүүлсэндээ л маш их баяртай. Ялангуяа тэр хүн одоо 9 сар бол байгаад л маш их баяртай. Цагдаагийн албаагч гэдэг бол сайн бүхэн дээр очдөг. Тэгээ сар болгон дээр очдөг. Тэр болгоныг зохицуулдаг, буруудны нь олж зөвийг нь тунгааж шийддэг. Тэр үүднээс цагдаагийн байгууллага ард иргэдийн төлөө явдаг учраас
энэ албаараа маш их бахархаж явдаг да. Ерөнхийдөө цагдаагийн байгууллага хүнд хүчээр ажил гэж хүн болгон ярьдаг л да. Мэргэжлээ эзэмшээд мэргэжилтэд үнэнч байгаад тууштай ажиллаад ирэх цагт энэ албар ямар гоё вэ гэдгийг мэдэрч урам зориг авдаг. Одоо би л ихэд одоо ингээл хамгийн том урам зориг авсан цаашдаа ажиллах чин хүсэлтэй болсон байгаа даа шүү дээ. Тийм юм чинь одоо цагдаагийн албанд орой хүсээ зорилгоо тавьж байгаа залуучууд байх юм бол бити шантраараа чин шударгаар ажиллах юм бол бити нэг өдөр амжилтанд хүрнэ л гэж бодож байна да. Намайг урьж оролцуулсан ICC-ийн хамт олондоо маш их баярлалаа. Цагдаагийн ерхий газар болон Дорногов аймгийн цагдаагийн цагдаа замуу сум дэнэ цагдаа хэлтсэн нийт бие бүрэлдэхүүндээ маш их баярлалаа. Талгасан сэтгэлдээ илэрхийлж байна.